Энэ бол хямралын хөдөлнө. Тийм учраас энэ би төсөвдөр тавьсан бүх мөнгө чинь бол харин эдийн засгийн дахин хуваарлт явж байгаа гэж ингэж ойлгодог. Тэгэхээр тэн дээр байгаа хөрөнгө оруулалт ч бай гэсэн ер нь бол бас л одоо худалдаа авах хэрэгтэн, ажлын байр бий болгоно, тэр барилга барьсан ажилчин дэлгүүрээс юм худалдаж авна, компаниуд нь эргээ татвараа төлнө, тэр юм худалдаж авсан дэлгүүрөө татвараа төлнө гэд эн чинь цусны эргэлт явагдах байхгүй юу? Тэрнээс биш хөрөнгө оруулалт гэдэг бол одоо тийм аимшигтэй зүйл бол бишээ. Манай нэг зарим гишүүд тэгж яриад байгаад би гайхаад байгаа юм. Энэ чинь эдийн засгийн дахин хуваарлт энийгээр дамжиж явж байгаа шүү дээ. Цалин, төсвийн цалин ч гэсэн тийм. Төсвийн ажилтан цалин авлаа тэрийг хадгалаад идэв шүү дээ манай. Тудалтай авалтын дэлгүүрт очино. Тэгээ тэр компаниуд нь бас татвараа төлөө буцаад төрлөгөө ирнэ. Тэр энэ мөнгө чинь бол төрөөс зайлахгүй. Аж ахуй нэгж тэр очиод татвар болоод буцаад төрлөгөө ороод ирнэ. Гэдэг ийм ойлголтыг бас одоо нийгэмдээ зөв өгж явахгүй бол болохгүй ээ. Тэгэхээр улс орон ер нь эдийн засга зогсоох, ялангуяа бизнесийн салбараа зогсоох тухай асуудал ярих юм бол дараа нь бол одоо маш гүнзгий эдийн засгийн хямралд хүрчих болчихгүй. Тэр тусмаа бид нар төсвийн алдагдал өндөртөө тэрийгэ зээлээр санхүүжүүлж яваа улсын хувьд бол одоо өрийн дефолтанд орох, гадаад өрөө төлж чадахгүй болох юм нөхцөл байдал бол үүснэ. Харин яг сүүлийн үед сайн мэдээ сонсгож байгаа нь экспортын чиглэлийн үйлдвэрүүдэд бол одоо явуулъя гэсэн юм арга хэмжээнүүд авч ирсэн бэлээ. Харин эдийн засгийн хөдөлгөөнд оруулах бизнесээ сэргээх юм чиглэлүүд явуулж байгаа нь зөвөө. Энэ өвчин чинь бүх хүнд одоо тусахаараа тийм амь насыг аваад явчихдаг бас ийм бишээ. Тийм учраас тэр одоо дархлаа сайтаа залуучуудаа ялангуяа бид нар бол хөдөлмөр эрхлэх боломжийг нь бол олох хэрэгтэй. Тэгээ тэр эрсдэлд өртөж болшгүй анхны насны суур өвчтөний улсуудаа бол одоо энэ дэглэмийн маш сайн сахиулаад амны халт бол вакцины дараа орох хамгаалт мөн шүү дээ. Энийг одоо сайн мөрдүүлээд ингэж явах юм бол би боломжоо их хурлын дараа бас хэлээс боломжоо ашиглаж амьдрий гэж. Би тэрнтэй санал нэг байна. Тийм учраас бол ер нь бизнесээ хэвийн горимд байлгахт чухал энэ төсөв хэрэгтэй. Төсөв байж ийж энэ нийт эдийн засгийн хэрэгтэй чинь тал хувийн төсвөөр дамжиж явж байгаа байхгүй юу? Тэр цалингаар, тэр хөрөнгө оруулалтаар, тэр хөрөнгө оруулалтаар шигэ компаниуд чинь мөнд ялгаа байхгүй ажилчтай байгаа. Тэнд ажлын байр хадгалагдана. А тэр компаниуд чинь барилгын материал гээл янз бүрийн юмнууд худалдаж авна. Тэр барилгын салбартайгаа хүмүүс чинь ажилтаа орлоготой энэ 100 айлынхын чинь цалинтай мөнгөтэй болно. Ингээд ярих юм бол энэ бол харин одоо эдийн засгийн дахин хуваарлтад дамжиж иргэдээр очих юм. А бэлнэр өгөөлийн үүсэх үү, мөнгөний нийлүүлэлт юм битнэ. Мөнгөний нийлүүлэлтээс үн өснө. Үн өсөхөр нөгөө орлогогүй ядуу иргэн чинь улам ядуу болоод байгаа байхгүй. Энийг л бид нар ойлгомоор байгаа. Энэ мөнгө тараа нь бэлэн мөнгө болгоно гэдэг чинь нийгмийн улам ядуу орлогогүй иргэдийг улам завлантай болгож байгаа. Харин энэ цаг үед бидний анхаарах юм бол өдрийн орлогоороо амьдралаа авч явдаг иргэдэд яах вэ гэдгийг бол бид нар анхаарах ёстой. Өмнө ахмадууд мөнгө өгөхдөө төсвөөс гадуур өгчихсэн. Тэр энэ арга замаа хэрэглүүл яасан юм бэ? Заавал төсөв рүүгээ өнгөж явах оронд тэр өмнө төмөр замын мөнгийг бас л одоо төсвөөс гадуур гаргачихсан. Тэгээ ингээд үсэхээр энэ төсвөөс гадуур одоо нэгэн тингээ хуваарлт явдаг болсон юм бол энэ хэлбрээрээ тэр одоо өдөр тутмын орлогоор амьдарч байгаа бизнесийн зайлшгүй зогсоочод хохирол учраад байгаа хаалгаа барьчих гэдэг аж ахуй нэгжүүдийн асуудлыг яриул яасан юм бэ гэж ингэж бодож байна. Тэрнээс биш бол дөнгөж батлагдсан төсвөө одоо за одоо эцэн Чингис хааны тэнхмээс их хөлийн гишүүн Ширнэн Бандиа тийш ээ.